Мобикомоос гар утас худалдан авахад хорт хавдрын даатгал, Вүүгээс кино, контент үзэх эрх, сонсын аппликейшнээр сонсох эрх гэсэн гурван төрлийн бэлэг дагалдаж байна. За мөн хуучин утсаа үнэтэй өгөөд шинэ утас авах төлбөрөө хуваагаад төлөх зэрэг олон боломжийг хэрэглэгчдэд олгож байна. Mobicom корпорац дараа төлбөрт болон багцын хэрэглэгчдэд зориулан 1-ээс 4 сая төгрөгийн нөхөн төлбөртэй хорт хавдрын даатгалын хамгаалтыг бэлэг болгон өгч байна. Мөн багцаа хэрэглээндээ тохируулан нэмэгдүүлснээр дөхөн олгорын хэмжээгээ өсгөх боломжтой юм байна. Энэ даатгалаар бүх төрлийн хорт хавдраар анх удаа оношлогдсон үед гэрээнд заасан мөнгөн дүнг олгодог, эмчилгээ, орлого тасалдсан зэрэгт хэрэглэгчийн санхүүгийн эрсдэлийг бууруулах зорилготой байна. Мөн Mobicom ухаалаг утас, төхөөрөмж, шинэ дугаар авсан, багцаа ахиулсан хэрэглэгчдэд Монголын болон гадаадын төрөл бүрийн кино контент, сургалт, телевизийн суваг үзэх эрх бэлэглэх юм аа. Нэмээд Монгол болон олон улсын артистуудын дуу, Монгол подкастуудыг сүлжээгүй байсан ч сонсох эрх бэлэглэж байгаа юм. Mobicom iPhone болон Samsung брендийн хуучин утсуудыг оншилж лангуу ченжүүдийг авдгаас өндрөөр үнэлэн шинэ утасны төлбөрт тооцох боломжийг олгодог. Товчхондоо та хуучин утсаа өгөөд оронд нь шинэ загварын утастай болно гэсэн үг. За зөрүү төлбөрийг 6, 12, 18, 24 хуваагаад төлөх боломжтой гэдгээр онцлогтой. За ухаалаг утас төхөөрөмжүүдийг Mobicom-оос авахын давуу тал нь тэд зөвхөн төхөөрөмж борлуулдаггүй. Ашиглалтын хугацаан дахь найдвартай ажиллагаа, баталгаат сэлбэг, засвар үйлчилгээ болон ухаалаг утсанд суурилсан амьдралын шинэ хэрэгцээнүүдийг хангасан экосистемийг хамтд нь санал болгож байна.